өргөмөндөө сонсогчдоо та бүхэнтэйгээ Дорнод аймгийн Дорнод их сургуулийн зайн сургалтын төвөөс мэдчилж байна. Бид та бүхэнтэй хүүхдийн эсрэг хүчирхийллийг эцэслэх олон улсын Inspire аргачлалын тухай сурал нэвтрүүлгээр тань мэдхүйн шинжтэй мэдээлэл хүргэж. Энэ удаагийн зочноор бас нэгэн сонирхолтой залуухан одоо энэ эрч хүчтэй судлаач оролцож байгаа. Түүнийг хэлэхэд их таатай байна. Өнөөдрийн ярилцах сэдэв бол Inspire стратегийн нэг одоо чухал арга зүй болох орлого эдийн засгийг бэхжүүлэх гэсэн энэ сэдвийн хүрээнд ярилцсан. Ингээд зочноо та бүхэнтэйгээ танилцуулъя. Сайн уу залуу? Сайн байна уу? За зочин маань сонсогч түмэнд өөрийнхөө товчхон танилцуулгыг гэж. За бүгдээрэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Зол Жаргалан гэдэг Амгаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн нийгмийн эрүүл мэндийн сургуульд эрүүл мэндийн нийгмийн ажлын нийгмийн ухааны тэнхимд багшаар одоо ажилладаг. За хашууст одоо багшлаад 6 дахь жилдээ болж байна. Ер нь нийгмийн ажилтан мэргэжилтэй шинжилгээ ухааны технологийн сургуулийн нийгмийн ажилтнаар төгссөн. За тэгээд тэрний дараагаар нийгмийн ажлын боловсролыг одоо дэмжих төсөлт дээр ажиллаж агаад 2011 онд Америкийн нэгдсэн улсын одоо Fulbright тэтгэлийн хүрээнд нийгмийн ажил мэргэжлэр мастрын одоо зэрэг одоо хамгаалахаар Америкт бол сурсан. Ингээд 2013 онд бол мастрын зэрэгтэй ингээд төгсөж ирсэн. За тэгээд ер нь төгсөж ирээд удаагүй хамгаахт ингээд багшлаад ингээд байж байна. Тэгэхээр ийм ажил мэргэжлийн туршлагатай одоо сонирхолтой яриа өрнүүлэхээр манай зочин маань бид нөрлө хүлээж аваад бас оролцож байгааг их талархаж байна. За юуны өмнө зочин оролцогч болгоноос уламжлал болгоод асууж байгаа нэг асуултаа тавья. COVID-19 цар тахлын үед одоо хамгийн их хүн амын бүхий бүлгийн хүмүүст энэ асуудал бол нэлээд хүнд тусч байна. За тэр дундаа мэдээж нөгөө бидний хамгийн онцчод хүүхдүүд маань бас тийм маш олон эрсдэлтэй болтол нүүр тулж байна гэж бид нар харж байгаа. Гол нь бол одоо эцэгхийн хүн дээр өдөх тийм мөн одоо эцэгхийн хүн дээр өтснөөс болж одоо нас гарснаас болж унжрал одоо хацал үзэх магадгүй өөрөө одоо өвдсөн тохиолдолд эдгэрлийн дараах хүнд одоо шокууд тийм нүүр тулах ч гэх юм уу. За бүр цаашлаад яривал өнөөдөр сэдвтэй холбоотой харуул гэр бүлийн эдийн засгийн олон асуудлууд тулгарсан ч гэх юм тийм. За тэгээд бидний хамгийн анхаарлаа хандуулаад байгаа боловсролын үйлчлэгэд тасралтгүй авах нөхцөл байдлаас хэмжээ нөхцөлтэй харьцуулах нь бол хүндрэлтэй бэрхшээлтэй олон асуудлууд тулгараад байна л да. Тэгэхээр та яг энэ цаг үед манай одоо Монгол хүүхдүүдэд хүүхд хамгааллын ямар чухал асуудал ингээд бидний анхаарлыг татчихна гэж та онцолж хэлэхээр COVID-19-тэй холбоотой ингээд ярихаар. Тийм тэлгүй хав таны хэлж байгаачлаа ер нь бол дэлхийд дахинд одоо ер нь бол нөгөө хүмүүсийн одоо орлого бас буурсан тий одоо ялангуяа энэ одоо хуваарай бизнес эрхэлж байгаа хүмүүсийн хувьд бол бас ийм одоо орлого буурсан ийм байдал бол харагдаж байгаа гэдэг нь бол судалгаагаар бас батлагдсан байгаа. Тэгээд ер нь энэ одоо нөхцөл байдал бол мэдээж гэр бүлийн өрхийн одоо санхуд бол бас нэлээд ачаал одоо юм болж байна. За тэгээ ер нь одоо дэлхийд дахинд бас одоо гэр бүлийн хүчирхийллийн тохиолдлууд бас одоо нэмэгдсэн ийм одоо дүр зурагтай бол байгааг нэгдсэн үндэсний байгууллага эмэгтэйчүүдийн одоо байгууллага бас тэрийг одоо онцолж энэ ковидтай холбоотой судалгаан дээрээ бас онцолсон байгаа юм билээ. Тэгээд би тэгээд бас Монголын эмэгтэйчүүдийн сангийн одоо санаачлалт санхүүжилттэйгээр хийгдсэн энэ яг энэ ковидын үед эмэгтэйчүүдийн одоо нөхцөл байдал хүүхдийн нөхцөл байдал ямар байна гэдгийг юм судалгаанд бас оролцсон л доо. Гэхдээ тэр бол маш юм ковидын бас ихийн үед байлаа. Тэгээд ерөнхийдөө нөгөө нэг дандаа юм баримтгчгүүдэд одоо шинжилгээ хийм одоо судалгааг бол бид нар хийсэн л дээ. Тэгээд харахад бол яг ер нь бол бас хүүхд хамгааллын тал дээр одоо нэлийн одоо их хүнд бас тусж байгаа нэг бүлэг нь бол өрх толгойсон одоо эмэгтэйчүүд бас байгаа байдал бол ажиглагдсан. Тэгэхээр өрх толгойсон одоо эмэгтэйчүүдийн хувьд нөгөө хүүхдээ асрах уу тий эсвэл одоо нөгөө ажил хөдөлмөрөөр эрхлэх үү гэдэг ийм одоо бас сонголт илүү хүнд ачаа одоо гэдэг юм уу илүү их ачаа ер нь бол үүрж байгаа юм байдал анзаарчихсан. За тэгээ ер нь зөвхөн өрх толгойсон эмэгтэйчүүд гэлтгүй нийт хүүхдүүдийн дунд бас ийм хараа хяналт багасах тий эсвэл одоо дэлгэцийн хит хамааралтай болох ч гэдэг юм уу. Иймэрхүү тэгээд нөгөө найз нөхдөдөөсөө хол юм
захим одоо юм орчинд удаан байснараа юм нийгмийн харилцаанаас холдох гэсэн юм асуудлууд бол бас байгаа байдлын ер нь бол ингээ анзаарэгдчихсэн л та. Тэгэхээр ер нь хүүхэд хамгааллын талаар мэдээж нийт ерөнхийдөө бид нар өрхийн орлогын одоо асуудал байна. За дээрээс нь эцэг эхийн одоо хараа хяналт бас баг байх магадaltaй тийм хүүхдүүд бас байна тий. Тэгээд дээр нь одоо энэ хүүхдийн бөгөөд эмэгтэйчүүдийн одоо гэр бүлийн одоо энэ хүчирхийллийн асуудлууд бас хөндөгдөж гарч байгаа болов гэж бас бодож байна. Тэгэхээр эдгээр асуудлууд бол яг зөвхөн COVID-19 цар тахлын үед бол гарч ирчээд байгаа асуудал бол биш л дээ. Тэгэхээр илүү энэ COVID-19 цар тахал маань энэ нөхцөл байдлыг илүү хүнд болгож байна, илүү эмзэг байдалд оруулж байна. Магадгүй одоо яг нийгэм системээр энэ дээр илүү их анхаарал одоо асуудлыг маш хурдан шийдэх хэрэгтэй гэсэн ийм л асуудлуудыг бид нарт өгжин гэж ойлгож байгаа. Бас сонсогчд маань нэг бас ялгаж ойлгоорой. Урд нь байгаагүй асуудлыг бид ярьж байгаа юм шиг биш тийм ээ. Тэгэхээр ер нь бол энэ орлого эдийн засгийг бэхжүүлэх гэдэг энэ стратегийн одоо хамгийн гол зорилго нь болохоор нөгөө одоо гэр бүлийн эдийн засгийн аюул байдлыг нэмэгдүүлснээрээ хүүхдийн эсрэг хүчирхийллийг нь бууруулна гэж хараад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чиглэлээр олон улсын одоо сайн туршлагууд ч бас байгаа. Тэгэхээр залуу маань яг энэ стратегийн яг нэг одоо сонсогчд маань нэг тодорхойлолт хийлээч те. Ягаад энэ Inspire дотор энэ 7 стратеги дотор энэ ингээд тусгай үзүүлэлт болоод аргачлал болоод ороод ирчихсэн гэдгийг. За тэгээ ер нь бол одоо нөгөө Америкийн нэгдсэн улсын өвчний хяналт одоо судалгааны төв гэж бас байдаг тий. Тэгээ тэр төвөөс ч тэр за Inspire-ийг одоо Inspire аргачлалыг боловсруулсан дэлхийн эрүүл мэндийн одоо байгууллага болон тийм нүүбийн одоо салбар одоо энэ байгууллагуудын одоо энэ судалгаануудаас ч гэсэн харахад хүүхдийн эсрэг хүчирхийлэл ер нь хүчирхийллийг үүсгэхэд нөлөөлдөг юм эрсдэлт хүчин зүйлсүүд гэж байна л да. Тэгээ тэр эрсдэлт хүчин зүйлсүүдийн хувь хүний бөгөөд одоо орон нутгийн одоо эрсдэл хүчин зүйлсэд бол энэ орлого эдийн засгийн эмзэг байдал багтаад байгаа. За яагаад тэр нь багтаж байгаа юм гэхээр ерөнхийдөө зүгээр нэг талаас болохоор одоо орлого эдийн засгийн хувьд эмзэг байдал буюу одоо илүү одоо амжиргааны баталгаажих түвшингээс доогуур орлоготой тий ер нь одоо наад захынхаа одоо хэрэгцээг хангах одоо тийм боломжгүй ийм нөхцөл байдалд амьдрна гэдэг маань нэг талаас нөгөө хүүхдтэд тавих анхаарал халамж бас бага байхад нөлөөлөх нэг эрсдэлт хүчин зүйл гэж үзэж байгаа. Яагаад гэвэл нөгөө нэг илүү их олон цагаар ажиллах хэрэгтэй болдог ч юм уу тий одоо тийм одоо асуудал байгаа учраас нөгөө талаас бас одоо нөгөө нэг гэр бүлд одоо санхүүгийн асуудлаас шалтгаалсан юм маргаан гэдэг одоо зөрчил гарах. За тэрийг одоо хүүхэд одоо бас харах нь өөрөө эргээгээд нөгөө хүчирхийллийг бас гэрч болох тийм одоо эрсдлийг одоо бий болгох одоо магадaltaй гэж бас үзэж байгаа юм байна. За нөгөө талаас бас нөгөө нэг энэ эцэг их асран хамгаалагчийн санхүүгийн чадамж бага байхаа эргээгээд нөгөө ачааллыг нэмэгдүүлдэг. Тэгээ тэрнээсээ болоод эцэг их өөрөө бас стрессэнд ордог тэгээ тэр стресс нь бас эргээгээд одоо хүүхдүүд юм хохиролтой байдлаар сөрөг байдлаар бас илэрх ийм одоо эрсдлүүд байгаа. Учираас одоо энэ хүүхдийн хүүхдийн хүчирхийллийг урьдчилан сэргийлэхдээ одоо энэ орлого эдийн засгийг нь бас бэхжүүлэх замаар эцэг их өөрийнхөө хүүхдэд анхаарал тавих тэр цаг боломжийг гаргаж өгөх. За хүүхдээ бас одоо энэ дээр нэг чухал яригдж байгаа юм бас энэ орлогын дутуу байдал нь хүүхэд хүнс тэжээлийн одоо хомсдолд орох тэгснээрээ бие махбодын богоод оюун ухааны одоо энэ хөгжил нь хоцрох ч юм уу тийм одоо эрсдэл бас байгаа гэж үзэж байгаа юм билээ. Тийм учраас одоо хүүхдтэй чанартай тэжээллийг одоо тэр хоол хүнс дудлаан хувцсыг нь худалдаж авах тэр боломжийг нь олгох тэр чадамжийг нь бэхжүүлэх. За тэгээд хүүхдтэй анхаарал тавих хүүхэд өөрөө тэр одоо эцэг эхийн дунд болж байгаа альва тэр зөрчил маргааныг одоо гэрч болохгүй байхад нь дэмжлэг үзүүлэхтэй тийм л одоо утга учиртай. Тэгээд та бүхэн бас мэдж байгаа чинь Inspire бол нөгөө 7 стратегийн хос одоо гэдэг цогцороо бэжж хүүхдийн хүчирхийллийг эцэлнэ гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн одоо нэг төрлийн тэр санхүү эдийн засгийн холбоотой эрсдэл хүчин зүйлсийг л одоо бууруулахад чиглэсэн. Гэхдээ энэ хөтөлбөр маань бол давхар бас бусад стратегтэй ялангуяа тэр үнэт зүйлийн стратегтэй бас уялдаж явдаг ийм онцлогтой юм байна. Тэгэхээр залуугийн ярьсан зүйлээс бас нэг ийм ойлголтыг бас авчина. Орлого эдийн засгийг нэмэгдүүлэх гэдэг энэ стратеги нь өөрөө нөгөө хүүхдийн эсрэг хүчирхийлэл одоо төрлүүд байгаа шүү дээ. Тэр дотроос илүү их үйл хайхах хэлбэрийн хүчирхийллийг бууруулах эцэг эхчүүд одоо хүүхдээ илүү их цаг гаргах нөхцөл боломжийг нь нэмэгдүүлэх анхаарах ч гэдэг юм уу. За тэгээ сая өөрөө төгсгөлд нэлээ энэ стратеги нь өөрөө нөгөө үнэт зүйлийн баян хэмжээ гэсэн нэг стратегитэй ингэж уялдчихэж бас илүү үнцэнтэй одоо үр дүнтэй болно гэдэг.
Тэгэхээр ер нь цуврал нэвтрүүлгээр ингээ хүмүүстэйгээ зочин одоо судлаачтайгаа ярьж байхад инспайрт туссан тэр стратеги болгоё ач холбогдолтой. Гэхдээ хоорондоо их уяатай холбоотой байгаа тийм. Тэгэхээр ер нь энэ үл хайх хэлбэрийн хүчирхийллийг бууруулахад яагаад энэ орлогын эдийн засгийн одоо гिचүүлэх гэдэг энэ ойлголтыг тэм чухалд авч үзээд байгаа юм бэ гэдэг шалтгааныг бол ерөнхийдөө сайн хэлжлээ шүү дээ. Гэхдээ тодорхой нэгэн жишээн дээр магадгүй одоо манай улсын хийсэн судалгаач гэх юм уу те хэрэгжүүлсэн хөтөлбөрч гэх юм уу танд хэрэг тийм туршлага байдагтай хаваалцаач. За түрүүний хэлсэнчлэн одоо нөгөө бас өмнөх зочид маань гэсэндээ бас хэлсэн баг тийм нөгөө inspire стратеги маань өөрөө бол энэ нотлогоон тул уурлаж одоо боловсруулагдсан ийм одоо зүйл байгаа. Одоо өөрөөр хэлэх юм бол энэ стратеги дээр санал болгоод байгаа энэ одоо хөтөлбөр арга хэмжээнүүд нь бол үр дүнтэй гэдэг нь батлагдчихсан. За тэгээд аль болох одоо дундаж бөгөөд одоо орлого багтаа ийм улс орнуудад хэрэгжих боломжтой ийм хөтөлбөрүүд байдаг. За тэгээд inspire дээр бол санал болгож байгаа хөтөлбөр нь нэг нь бол энэ бэлэн мөнгөний хөтөлбөрүүд байгаа. За нөгөөх нь болохоор одоо энэ хөнгөлөлттэй зээл тусламж одоо ер нь бол хадгаламж зээлийн оршоо гэж байна. Тэр нь болохоор одоо хүмүүс орон нутагт ингээд нөгөө бүлэг үүсгээд дундаа мөнгөө хуримтлуулсан мөнгнөөсөө одоо нэгэндээ зээлүүлээд за тэгээд тэрийг одоо буцааж ингэж өгдөг ч юм уу иймэрхүү маягаар альбан бус гэх юм да ийм одоо бүлэг үүсгээд тэгээд хийж явж байгаа. За энэ нь болохоор бас яг нөгөө нэг зээл байнга авах боломжгүй байдаг тий одоо нөгөө банкнаас бид нар зээл авах гэж ингээл санхүүгийн чадамжтайгаа батлах ийм шаардлага гардаг ш. Тэгэхээр яг тийм одоо шалгуурт нийцгүй байгаа ч юм уу тийм хүмүүст одоо жишээ нь саяных бол нэг тохирох арга юм байна. За тэгээд гурав дахь нь болохоор яг ер нь бол хөнгөлөлттэй зээлийн үйлчилгээ гэдэг ийм юм байна. За тэгээд саяны таны хэлсэнчлэн одоо энэ юун дээр энэ зааны ясан эрг гэдэг улсад бол бас энэ яг саяных хэлсэнчлэг хүмүүс ингээд нөгөө мөнгөө хуримтлуулад бүлэг дотроо ингээд зээлүүлээд тэгээд явсан. Тэгээд ялангуяа энэ зээлийг олгох энэ хөтөлбөр болохоор гендерийн одоо тэр тэгш бус байдал одоо хөвшмөл ойлголтыг арилгах. За тэгээд дээр нь энэ гэр бүлд одоо эхнэр нөхөр хоёр гэдэг юм уу одоо хүмүүс ямар үүрэгтэй байх талаар юм сургалттай хослуулж тэрийг хийсэн юм байна. За тэгээд тэр сургалт нь болохоор юм одоо сургалтаас гадна хилцүүлэг ярилцлага бүлгийн ажил дасгал ийм юмнуудыг багтаасан. Тэгээд ингээд явхаар нөгөө хүмүүс маань нэг талаас яхаа хөрөнгө эдийн засгийн хувьд ингээд дэмжлэг авахаас гадна одоо буруу одоо тэр үнэт зүйл ёс заншил те одоо хөвшлүүдийн талаар бас мэдлэг олж авсан. Тэгээ энэ одоо хөтөлбөрт одоо хамрагдсан хүмүүсийн дунд жишээ нь дотны харилцаатай хамтрагчдын хоорондын одоо зөрчил маргаан хүчирхийлэл ер нь буурсан ийм одоо дүр зураг бас харагдсан юм байна л да судалгаагаар. Тэгэхээр ийм тэгээд энэ одоо стратегийн бас нэг одоо юу гэдэг ач холбогдолтой тал нь зүгээр одоо зээл өгөөд бас явуулчих биш те бас тэрийг ингээд нэг сургалттай хослуулад ингэсэн ийм одоо давуу тал байна. За тэгээд яг нэг талаар энэ одоо манай бас сонсогчдын маань нэлээдгүй олон хувь нь бол бас нийгмийн ажилтнууд байгаа. Тэгэхээр нийгмийн ажил мэргэжилд бас бид нөгөө нэг ярьдаг те нөгөө хөгжлийн хандлагатай нийгмийн ажил гэж хөгжил чиглэсэн нийгмийн ажил гэж бас бид нэгээд ярьдаг. Тэгэхээр хөгжлийн хандлагатай нийгмийн ажлын маань үндсэн өөрийнх нь мөн чанарын ч гэсэндээ бас яг энэ эдийн засгийг бэхжүүлэх замаар хувь хүний бөгөөд орон нутгийн одоо нийгмийн одоо асуудлыг ингээд шийдэхэд нь дэмжлэг үзүүлэх нэг юм юу байдаг те. Тэгээ тэрний бас нэг хэсэг нь яг тэрэн дээр бол тэр одоо зарчим тэр одоо хандлагын хүрээнд бас үздэг юм нь хүн болгон одоо нөгөө үйлдвэрлэгч одоо биш учраас энэ орлого эдийн засгийг бэхжүүлэх энэ хөтөлбөр нь өөрөө хувь хүний одоо тэр чадвар чадамжийг бэхжүүлэх хөтөлбөртэй зэрэгцэж явахгүй бол бас үр дүнгүй байдаг гэж бас үздэг. Тийм болохоор аливаа одоо хөнгөлөлттэй зээл, бичил зээл одоо юу гэдэг ийм зээлийн олгох хөтөлбөрүүд маань давхар тэр хүмүүс мөнгөтэй харьцах, мөнгөө одоо өсгөн аривжуулах тийм ур чадварыг сургахаас гадна давхар бас яг энэ inspire дээр ярьж байгаа шигчлэн хүмүүстэй харилцах, гэр бүлийн харилцаа, хүүхэд хүмүүжил, эхнэр нөхрийн харилцааг ийм сэдвүүдэд бас хослол үр дүнтэй ээж болох нэ гэдэг нь эндээс харагдаж байна. За тэгээд таны хэлсэн дээр бас бид нөгөө өөрсдийнхөө бас хийж исэн одоо судалгааны талаар бас ярих гэж бодож байна л да. Манай тэнхэм дээр тэгэхээр энэ бол маш цөөхөн 10 одоо өрхийн дунд хийсэн одоо нэг ийм судалгаа байгаа. Тэгээ энэ судалгаа бол диплом бакалаврын одоо ангийн оюутны дипломын ажлын хүрээнд бол хийгдсэн. Одоо би өөрөө маань удирдахжсэн номон дээр гэдэг энэ оюутны дипломын ажил байгаа. Тэгээ бит хоёр болохоор анх энэ одоо судалгааг хийхдээ ямар одоо зорилготойгоор ямар одоо судалгааны асуулттайгаар хэлсэн бэ гэхээр энэ үед амьдсан ядуурл гэх юм уу одоо тий ядуу одоо өрхөд одоо өсөж байгаа хүмүүс яагаад одоо ядуурх эрсдэлтэй байдсан болоо гэдгийг одоо судлах зорилгоор энэ судалгааг ерөнхийдөө анх эхэлсэн. Тэгээ бид нэр энэ судалгаанд за нэг 10 одоо өрхийг ерөнхийдөө хамруулъя тий одоо
нөөц боломж оюутныхаа одоо очиж судлах тэр юунуудыг ингэж тооцож үзээд хацаад тэгээд тэр нь одоо ямар 10 өрхөө судлахтаа нэг одоо юу гэдэг өрхийн 2 үе буюу одоо ээж нь охинтойгоо, аав нь охинтойгоо ч юм уу, ээж нь хүүтэйгээ ч юм уу ингэж нэг өрхийн 2 одоо үеийн насанд хүрсэн хүний төлөөллийг энэ судалгаанд оролцуулсан юм. За тэгээд судалгаан дараа бид нар болохоор өдрийн тэмдэглэл хөтлүүлээд 1 сарын туршид өдрийн тэмдэглэл хөтлүүлээд өдрийн тэмдэглэлийн 7 хоног болгон одоо очиж ингэж нөгөө шин дэвтэр өгөөд хуучин дэвтрийг аваад тэгээд ингэж явсан. За тэгээд мэдээж нөгөө хүн ам зүйн мэдээллүүдээ цуглуулад за тэгээд дээр өдрийн тэмдэглэлийн хөтлүүлээд ерөнхийдөө бас нөгөө орчны зураглал, эко зураглалыг бас ингээд гаргаад ингээд бид нар харсан. За тэгээд судалгаа нь яг ер нь бол мэдээж энэ дээр бид нар ядуурл гэж нэрлсэн ч гэсэндээ ер нь одоо яг энэ сэдвийн хүрээнд л ярьж байгаа шиг эдийн засгийн хувьд эмзэг одоо ийм өрхүүдийг л ерөнхийдөө олж одоо оруулахыг бол хичээсэн. Тэгээ бид нэр анх одоо өрхөө судалгаанд орох өрхүүдээ бол энэ нөгөө хүнсний талан авдаг ийм өрхөөр л одоо төвшиглэе. Яагаад гэвэл хүнсний талааныг журмаараа ч гэсэндээ яг нөгөө нэг хүнс тэжээлийн тусламж дайсгүй шаардлагатай байгаа ийм өрхөд олгоно гэдэг учраас гээд за тэгээ ер нь бол нэг иймэрхүү шалгуур тавиад ингээд судалгаанд оруулсан. За тэгээ манай судалгааны ингээд үр дүнгээс харахад анхаарал татах гэх юм одоо ер нь анхаарах хэрэгтэй одоо тийм үр дүнгууд юу байваа гэвэл нэгдүгээрт бол ер нь бол одоо 5 хүн ч гэсэндээ мэдж байгаа манайд энэ ядуурлын дүр төрх гэх судалгааны дүнгээс харахад эдийн засгийн хувьд эмзэг байгаа өрхүүдийн нийтлэг дүр төрх бол боловсролын түвшин бол ерөнхийдөө тийм дунд байдаг тий одоо ер нь 10 жилийн боловсралтай ихэнх нь тий. За тэгээд ер нь бол хамгийн одоо өндөр гэх юм одоо боловсрол бол энэ нөгөө нэг мэрэгжлийн темс гэж одоо бид нар бас хэлдэг мэрэгжлийн боловсролын юм зэрэгтэй иймэрхүү маягтай байх жишээд ихэнх хувийн хувьд нь за тэгээ манай судалгаанд хамаарсан хүмүүс ч гэсэн ерөнхийдөө бол бас нэг тийм одоо дүр зурагтайсэн. Тэгэхээр боловсролын түвшин одоо ийм боловсролын түвшнээ дагаад тэр хүмүүсийн одоо ажил хөдөлмөр нь бол их онцлогтой илүү их урт цагаар ажилдаг биеийн хүчийг шаардсан ийм ажлуудыг их хийдэг байх жишээтэй. За эсвэл одоо хөдөлмөр эрхлээд их одоо ажил хайхад их хүндрэлтэй байдаг. Яагаад ихэнх тохиолдолд одоо гуанзны угаагч ч юм уу те гэх мэттэй ийм ажлууд бол олддог. За тэгээд тэр ажлууд нь бол бас олон цагаар ажиллахыг шаарддаг ч юм уу. Ийм ерөнхийдөө нөхцөл жоохон бас ийм хэцүү тийм нөхцөлтэй одоо ажил хийж байгаа байдлаар ажиглагдсан л та. Тэгэхээр яагаад энийг ярьж байгаа нэхээр нөгөө боловсрол бөгөөд хөдөлмөр эрхлэлтийн хувьд ийм хамааралтай байдал ажиглагдж байгаа. Тэнгүүд эргээгээд нөгөө хүмүүс маань өндөр үнэлэмжтэй арай одоо юу гэдэг нөхцөл сайтай ажил хийхийн тулд боловсрол ур чадвараа нэмэгдүүлэх шаардлагатай болчдөг. Гэтэл боловсрол ур чадвараа нэмэгдүүлэх одоо цаг хугацаа тэр хүмүүст гарч ирэхгүй байгаа хгүй. Өдрийн ихэнх цагийг нөгөө одоо биеийн хүчийг шаардсан урт удаан одоо олон цагаар ажиллах шаардлагатай заримдаа ахиу мөнгө олохын тулд илүү цагаар одоо ажилладаг ч юм уу. Тийм байдлынхаа дундуур өөртөө ингээд хөрөнгө оруулалт хийгээд сурах ур чадвараа нэмэгдүүлэх ийм боломж бол маш бага гардыг байна гэдэг нь бол одоо судалгааны дүнгээс бол ингээ харагдсан л та. За тэгээд нөгөө талаар бас нэг анхаарах юм нь бол ихэнх одоо судалгаанд хамрагдсан өрхүүдийн маань дэмжлэг үзүүлж байгаа тогтолцоог нь харахаар ер нь л гэр бүлийнхэндээ л найддаг. Тэрнээс яг одоо энэ хүмүүстэй ингээд яг дэмжээ туслаад яая гэсэн юм албан ёсны юм дэмжлэг үзүүлэх тогтолцоо их багтай байдал бол ажиглагдсан. Ер нь бол өвдсөн тохиолдолд өрхийн эмнэлэгтээ очдог. За халамжийн нэг хөтөлбөрт хамрагдахын тулд хорон дээр очдог ч юм уу тийм тэрнээс өөр бусдаар одоо дэмжлэг үзүүлж байгаа юм байдал бол их бага юм байдал харагдсан. Тэгээд нөгөө яг энэ саяны үетэй холбоотойгоор хэлээд Америкийн нэгдсэн улсад бас өмнө нь ингээд хийгдсэн нэг юм судалгаа идэм билээ. Тэр судалгаа бол юу гэсэн бэхээр ядуурлыг бууруулахын тулд ер нь хувь хүнд түшгэлсэн хөтөлбөрөөс илүүтэй гэр бүл түшгэлсэн юм хөтөлбөрүүд илүү үр дүнтэй. Гэр бүл түшгэлсэн хөтөлбөрүүд нь тэр ялангуяа боловсролыг нэмэгдүүлэхэд одоо чиглэсэн байвал илүү үр дүнтэй байна гэдгийг судалсан юм билээ. Тэгээд тэр хөтөлбөр бол одоо ямар байдлаар хэрэгжсэн гэхээр одоо орон нутагт манайхаар бол дээд сургууль, ихтэй сургууль ч юм уу, коллежууд те тухайн одоо орон одоо сонгогдсон өрхийн насанд хүрсэн хүмүүсийг ингэж сургаад тэр хүмүүст одоо мэрэгжлийн одоо чиг баримжаа олгож мэрэгжил эзэмшүүлээд тэгээд нөгөө хүмүүс маань мэрэгжил эзэмшээд илүү одоо цалинтай ажилд орохоор өрхийнх нь одоо эдийн засгийн байдал сайжирдаг. Тэр хооронд нь давхар өрхөт нь байгаа бага насны одоо хүүхдүүдийг сургууль завсардуулахгүй байхад нь анхаард. Ингээд нэг тийм өрхөд түшгэлсэн ийм одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэх нь илүү үр дүнтэй байна гэсэн судалгааг бас Америкт хийсэн мэт юм билээ. Тэгэхээр ер нь бас тэрнтэй одоо энэ саяны судалгааны маань үр дүн бас
их одоо бас ойролцоо юм болов гэж бид нэр бол бас харсан. Яа тэгэхээр хүний одоо ер нь боловсрлоо нэмэгдүүлэхэд хүнд нэгдүгээр цаг хугацаа хэрэгтэй, хоёрдугаарт одоо бас хөрөнгө мөнгө хэрэгтэйдэг те. Тэгэхээр тэрэн дээр нь одоо дэмжлэг үзүүлэх, тэр хооронд бас ерөнхийдөө өөрийнхөө нөхцөл байдлыг нь одоо дэмжих ийм тусламжууд бол бас хэрэгтэй гэдэг нь бол анзаарчихсан. За тэгээ өшөө манай судалгаанаас бас нэг харагдсан зүйл бол одоо эрт хүүхэд төрүүлэх магадлал бас байж болохоор тий ер нь одоо манай судалгаанд хамрагдсан хүмүүсийн дунд тийм байдал бол анзаарагдсан. Гэхдээ энэ бол одоо бүгд бол бас тийм гэсэн үг бол биш. Гэхдээ яагаад энийг онцолж хэлж чинь гэхээр нөгөө бага насндаа одоо бага нас жоохоо одоо идэр залуу наснда ингээд нөгөө хүүхэдтэй болохоор хүүхдээ өсгөх дээрээс нь сурах тий одоо ингээд нөгөө ачааллууд ингээд нэмэгдээд тэгэхээр энэ ачааллын дундуур одоо хүн бол бас яг нөгөө өөрийнхөө ур чадварыг хөгжүүлээл явах боломж бага тий эсвэл одоо сургуулаа үргэлжлүүлсэн сурах ийм боломж бас бага байд юм уу гэсэн ийм байдлууд бас анзаарчихсан юм талтай. Тэгэхээр энэ саяны судалгаа бол мэдээж зөөн хүний дунд хийсэн юм хязгаарлагдмал талтай ч гэсэн ерөн саяны бидний энэ дурдаад байгаа хүүхэд одоо хүүхдийг орлого эдийн засгийн байдал бол хүүхдийг өсгөж хүмүүжүүлэхэд одоо нэгдүгээр цаг хугацааг шаарддаг. Тэр нь одоо стрессийг бас бий болгодог байх боломжтой тий. За нөгөө талаас бас нөгөө нэг ер нь бол одоо нөгөө боловсрал бөгөөд хөдөлмөр эрхлэлтийн тэр уялдаа холбоо энэ төрийг бас харуулсан ийм болсон болов уу гэж бас бид нэр одоо ингээд үзэж байгаа. Тийм бас судалгаа бид нар хийсэн. Тэгээд их сонирхолтой судалгааны үр дүн танилцууллаа гэж бодож байна. Хэрвээ хэдийгээр нөгөө хамрах хүрэн те төгөрхөд хэдий багтаач гэлээ гэсэн. Ер нь яг тодорхой хүн амын бүлэгт байгаа асуудлуудын дүр төрхийг бид нарт бол нэлээд тодорхой тайлбарлаж өглөө. Тэгээд надад бас сонирхолтой байгаа зүйл нь юухээр энэ арга судалгааны арга зүйн өөрөө бас нэг шинэхэн батлагдсан арга зүй ашигласан батж бодож байна те. Яг бид хэд нөгөө судалгааныхаа аргыг сонгох гэ бас нэлийн их одоо судалсан л да яг ямар одоо судалгааны аргыг тохирох вэ гэдэг. Ер нь бол нөгөө ихэнх одоо нөгөө ядуурлын чиглэлээр хийсэн судалгаанууд маань одоо тоон аргаар хийгддэг. Тэгээд ядуу хүмүүсийн одоо дүр төрхтэй одоо хин ядуу байна, хичнээн хүн ядуу байна гэдгийг илүү тодорхойлсон. Яг чухам яагаад ядуу байна, ядуурлыг одоо нөлөөлж байгаа өөр бусад ямар хүчин зүйл байна гэдэг ийм судалсан судалгаа. Учираас энэ дээр бол илүү чанарын арга тохирох юм болов уу гэж бид нар одоо чанарын аргаас сонгосон. Тэгээ ингээ ярилцлага хийгээд тэгэхээр бас хэцүү. Тэгээд эндээс ингээд ер нь бол бас тэнхмийнхаа багш нар за өөр бусад нөгөө багш нарын одоо судлаачдын зөвлөгөөг дагаад ийм одоо өдрийн тэмдэглэл бичүүлэх тийм одоо тэмдэглэл бичиж тэрийг нь одоо шинжлэх ийм аргыг бол ашигласан. Тэгээ тийм арга бол бас байдаг юм бэлээ. Тийм тэгээ тэндээс бол. Тэгэхээр нөгөө хурц очиж ажилтдаг ажилтнуудын хувьд бол бас сайн туршлагууд байгаа ашиглахаар сайхан санаа байна. Тэгээд тэр бол нөгөө бидний нүрийг хараад ярьж чадахгүй асуудал хэлдэггүй тий эсвэл нөхцөл бүрддэггүй тийм хүмүүсээс өдрийн тэмдэглэлээр дамжуулж нөгөө хэрэгтэй байгаа уушрыг бидэнд тодорхойлж өгөх магадгүй биднээс ирж байгаа өөрчлөлтийн үр дүн үзүүлж хүссэн хүлээгээд үзүүлж байгаа үйлчлэг нь тухайн хүнд хэрэгцээтэй хэрэггүй гэдэг өөрөө тодорхойлох тэр боломжийг өөрчлөлтөж бас болгож байгаа их гоё одоо сайхан арга байна л та. Тэний талаас судалгаа мэдээлэл цуглуулах арга ч гэсэн практик аягүй чухал арга зүйж хандсан. Тэгээд сая зоологийнхаа ярьжсэн зүйл дээр ингээд тулгуурлаа харахад ер нь яг бэлэн мөнгөний туслан бол бүх улс орнуудад тодорхой хэмжээгээр байгаад байдаг те. Тэр нь бол сайн болон одоо бас нэг анхаарах тийм үр дүнгуудыг бас харуулж идэг. Жишээлх юм бол одоо энэ Зимбабве, Танзани гэдэг эдгээр улс орнуудад бол бэлэн мөнгөний одоо энэ тусламж өрн үзүүлснээрээ хүүхдийн дунд тэр бэлгийн замын бэлгийн одоо хүчирхийллийг бууруулсан тийм сайн туршлага байдаг юм байна л да. Түрүүгээрээ хэллээ. Бэлэн мөнгийг бас нөгөө давхар хажууд нөгөө хувь нэг чадахжуулах тэр үеийн чадахжуулах олон нийтийн бүлэг олон нийтийг чадахжуулах юм хөтөлбөр нөгөө интервенцүүд ингээ хэрэгжүүлснээрээ нэлээд сайн үр дүнтэй байсан. Ингээд жишээлх юм бол энэ нөгөө Африкийн 8 оронд одоо хэрэгжсэн тэр нөгөө нийгмийн сайн сайхны байдлыг дэмжсэн хөтөлбөрүүдийн эдийн засгийн үр нөлөө гэдэг юм нөгөө нийгмийн үр нөлөөг судлаад үзсэн чинь нөгөө бэлэн мөнгө авахын зэрэгцээ өсвөр насны охтууд өөрийгөө хамгаалах, бусдад дэмжлэг үзүүлэх, бас өөрийгөө илэрхийлэхийн чадваруудыг олох сургалтын хөтөлбөрүүдийг хамт хэрэгжүүлснээр нэлээд үр дүнтэй болсон гэдэг чинь. Тэгэхээр таны танаа одоо судалгааны багийнаас сонгож авсан хүмүүийн бүлэг нөгөө хүмүүийн төрөөс дэмжлэг үзүүлэх шаардлагатай өрхийн хүн байна шүү дээ. Тэгэхээр яг тэднэрт ингээд
боловсролын асуудал чухал байна. Хөдөлмөр эрхлэлт нь бол өөрөө яг намжиргаа залгуулж байгаа хөдөлмөр эрхлэлт нь эргээд тэр хүний өөрийгөө хөгжих боломжийг тодорхой хэмжээгээр хязгаарж юм байл те. Дээрээс нь бас нөгөө эрсдэл одоо хүүхэд төрүүлж байгаа нь өөрөө бас ингээд хүмүүнийг бол илүү их юм зүгтэлд оруулж байна. Илүү магадгүй нийгмээс дэмжлэг шаардлагатай тэр хэрэгцээг нь бас давхар үүсгэж байна гэл ингээд одоо гол чухал үр дүнүүдийг гаргаж штэ. Тэгэхээр бид нар энэ орлого буюу эдийн засгийг хөгжүүлэх гэдэг энэ стратегийг одоо яг ингээд орон үндэсний хэмжээнд ингээ хэрэгжүүлэхээр болоод бид нар бас энэ сайн туршлагуудыг бас тийм хамт авч явах хэрэгтэй байна гэж нэлээд сайн ойлгож авлаа. Тэгээд бид бас одоо миний зүгээс бас асуугаагүй. Гэхдээ яалтчгүй орлого эдийн засгийг хөгжүүлэх стратеги бүрэн залуучуудад ялангуяа нийгмийн ажлын мөрөглөөс уулзж байгаа оюутнуудад за ихтэй сургуулийн багш нарт зориулаад яг онцлог хэлэх зүйл байгаа яг энэ стратеги дээр. За, ерөнхийдөө яхаа нөгөө саяны хоёулынхаа нэрсэн шиг сайн туршлагуудыг тий ер нь одоо хэрэгжсэн тэр юунуудыг судлах, тэрийг бас одоо юух нь илүү бас илүү үр дүнтэй байх тий одоо нөгөө нотлохонд тулгуурсан гэж бид нэр ярьдаг тэр бол маш чухал байгаа. Тэгээд түрүүний нөгөө нэг ер нь бидний ярьсан одоо манай судалгааны үр дүн ч гэсэндээ юуг харуулж ийн гэхээр одоо ядуурл гэдэг бол орлого эдийн засгийн эмзэг асуудал гэдэг бол өөрөө нийгмийн асуудал тий нийгмийн асуудал гэдэг маань юу хэлж ийн гэхээр тэр бол одоо хувь хүнээс бид нэр бурууг нь одоо хайх боломжгүй асуудал гэсэн үг байхгүй тий одоо нийгмийн асуудлыг чинь онцлог нь л одоо тийм байна ш тухайн хүн өөрөө одоо шийдвэрлэх боломж одоо яг мэдээж өөрийнх нь асуудал мөн боловч тэр асуудлыг шийдвэрлэхэд зайлшгүй одоо тэр нийгмийн дэмжлэг шаардлагатай байгаа гэдгийг л бид нар нийгмийн асуудал дээр бол онцолж байгаа. Тэгэхээр тэр нийгмийн дэмжлэгүүд нь юу байх вэ? Магадгүй одоо энэ inspire дээр ч гэсэндээ чухал яригдж байгаа юм бол олон салбарынхаа дунд одоо яаж бид нар зохицуулт хийх вэ гэдэг нь чухал байгаа. Тэгэхээр манайд ч гэсэндээ Монгол улсад ч гэсэндээ одоо зөвхөн халамжийн одоо үйлчилгээгээр дамжуулах биш тий халамжаас гадна залуучуудтай одоо ажилдаг тогтолцоо байна. Гэр бүл хүүхд залуучуудын газар гээд одоо газар байна тий хөдөлмөр халамж үйлчилгээний газар гээд байна. Дээрээс нь одоо энэ насан туршийн боловсролын төвүүд байна. Энэ төвүүд энэ одоо бүтэц нэгжүүд маань яаж хоорондоо хамтарч ажиллаад тий нэг одоо тэр орон нутагт байгаа ижилхэн одоо зорилтод бүлгэн хүмүүст хүргэх одоо үйлчилгээгээ яаж уях вэ гэдэг айгүй чухал юм болов уу гэж би хувьдаа тэгж харж байгаа. Яа тэгэхээр ер нь манайх бол юм үйлчилгээний давхардал маш ихтэй тий одоо залуучуудын дэмжих тухай хуулийн хүрээнд залуучуудад боловсрол олгоно л гэдэг амьдрах ухааны боловсрол олгоно л гэдэг. За тэр нь гэтэл нөгөө нэг насан туршийн боловсролын төвийн бас нэг юм дайлахад давхцсан л явж байдаг. Залуучуудыг хөдөлмөр эрхлүүлнэ л гэдэг тэр нь бас л нөгөө залуучуудын дэмжих тухай хуулинд ч байдаг. Хөдөлмөрийн одоо тэр хөдөлмөр халамж үйлчилгээний тэр одоо бүтэц тогтолцоонд ч байдаг. Тэгэхээр ингээд нөгөө тэр үйлчилгээ нь хэрэгтэй байгаа боловч тэрийг хүргэж байгаа тогтолцоогоо бид нэр ингэж уях тэгэж нөгөө хүчин чармайлт хүний нөөц санхүүжилт хөрөнгө нөөцөө ингэж зөв зохистой болгох тал дээр нь бас одоо анхаарах одоо хэрэгтэй юм болов. Тэхийн тулд магадгүй тэр салбарт ажиллаж байгаа одоо нийгмийн ажилтнууд маань хоорондоо хамтарч ажиллах тий эргээгээд нөгөө нэг сайн туршлага юмнуудаа бас хуваалцах ийм одоо бас хэрэгцээ шаардлагууд бас байгаа болов гэж бол ингэ харж байгаа. За тэгээд энэ орлого эдийн засгийг бэхжүүлэх юм дээр бол бид нар стратеги дээр энэ бол гэхдээ нөгөө нэг бүхий л одоо юу гэдгийг эдийн засгийн хувьд эмзэг хүмүүс одоо ийм асуудалтай гэсэн үг бол биш гэдгийг бол та бас түрүүн онцолсон тий. Тэгэхээр энэ бол эрсдэлт хүчин зүйл. Эрсдэл ийм одоо эрсдлийг бий болгож байгаа гэдгийг бид нар ойлгох. Тэрнтэйгээ зэрэгцээд хамгаалах хүчин зүйлсүүд гэж бас байна. За хамгаалах хүчин зүйл дээр нь харин саяны бидний яриад байгаа албан тэр дэмжлэгийн тогтолцоонууд, албан одоо тэр дэмжлэг авах боломжууд, нөөцүүд одоо тэрийг бид нар ингэж ярьж байгаа. Тэгэхээр орон нутагт нь одоо юу гэдэг хөдөлмөр эрхлэх одоо боломжийг дэмждэг тийм үйлчилгээнүүд байдаг. Хүмүүс одоо ямар юундаа одоо жишээ нь хүүхэд харах үйлчилгээ байдаг орон нутаг гэхэд л тэнд одоо хүмүүс ажил хөдөлмөр эрхлэх боломжтой болоо явчихж байгаа хгүй тий. Тэгэхээр иймэрхүү одоо нөгөө орон нутгийн хөршийн холбооны одоо гэр бүлийн хүрээнд нэг нэгээ дэмждэг ийм одоо зүйлүүд бол бас чухал байгаа гэдгийг бол эндээс бас бид нар харж болохоор юм шиг бол санагдсан. Ер нь бол баярлалаа. Тэгээд залуу би яг нөгөө одоо inspire одоо аргачлалыг анх судлах гад ховд дорнот баян үйлгийн хангаагаа тий үндэсний хэмжээнд манай
мега ингээд бид хэд ингээд баг болоод судалгаа хийж хахад надад нэг ажиглагдсан зүйл юу гэхээр Inspire стратегийн хүрээнд бүхэлд нь ингээд асуудал авч үзэхэд үнэхээр хүндрэлтэй байсан л да. Тэгээд тодорхой нэг шалгуур үзүүлэлтүүдийн дагуу бид нар ингээд тэрэн дээр үнэлгээ хийх гэхээр бид нарт нэг тодорхой юу гэдэг урд нь хийжсэн яг манай нөхцөлд хийжсэн тийм судалгаа бас байгаагүй. Тэгвэл сая яг ярьжсэн зүйлтэй ингээд уйлталаад харахад орон нутагт хүн амын одоо орлогын нэмэгдүүлэлттэй холбоотой эдийн засгийн дэмжлэг маш олон хөтөлбөрүүд бол байгаа. Орон нутгийн болон улсын болон одоо улсын дэмжлэгтэйгээр техник арга зүйн санхүүгийн дэмжлэгтэй олон хөтөлбөрүүд хэрэгжээд байгаа. Гэсэн хэрнээ яг ингээд тэдгээрийнх нь үр дүнгийн тооцсон тасралтгүй байх тэг үр нөлөөгөө бид нэр дүгнээ дараагийн шатныхаа хөтөлбөрийг хэрэгцээ гаргаж ирэх гэсэн ийм нэг үнэлгээ шинжилгээ манад айгу дотмог байт юм байна л гэж би харсан л да. Жишээлх юм бол яг таны сая ярьсан сэдвийн хүрээнд ингээ харахаар нэг хэсэг нь ингээ хөдөлмөр хэрэгцээ орлогыг нэмэгдүүлэх ажлууд ингээл маш олон төслүүд хэрэгжүүлээд байдаг. Нэг хэсэг нь болохоор нөгөө хүмүүсийн тодорхой зам үйлийг өөрчлөх бол амьдрах баны янз олон сургалтуудыг хийгээд байдаг. Энэ хоёрын хоорондоо уялдаа холбоон дээр гарч ирж болох эдийн засгийн ч гэдэм үү одоо нэг асуудал шийдэж шийдэж байгаа үр нөлөөг одоо судалдаг, тодорхойлдог, тийм үнэлдэг юм байдаггүй юм байна. Гэсэн хэрнээ орон нутагт нийгмийн шинжтэй маш олон жижиг төслүүд хөтөлбөрүүд хэрэгжээд байгаа байхгүй. Миний мэдгийн одоо ингээд орон нутагт гээд 20 хөтөлбөр дэд хөтөлбөр маань орон нутагт яг нийгмийн шинжтэй хөтөлбөр хэрэгжээд байгаа. Тэгээ эдгээр хөтөлбөрүүдийн хоорондын нөө зорилтууд нь яаж уялдаад байгаа, үр дүнгийн яаж хооронд нь уялдаа холбоотойгоор хэмжиж болох юм гэдэг нь бас байхгүй байна. Тэгэхээр нөгөө өөрөөр таны сая нөгөө хүндс нөгөө салбар хоорондын хамтын ажиллагаас гадна тэр одоо салбар дунд хэрэгжиж байгаа хөтөлбөрүүд үр нөлөөг судлах юм. Бодлогын үр нөлөө гэдэг юмыг бид нар аягуулсан судалдаг, хөгжүүлдэг баймар юм байна л гэж би бодогдчихсэн. Тэр санаанд орж байна. Тийм. Тэн дээр бас юм жил нөгөө нэг Inspire стратеги болгоны ард нөгөө үр дүнгийн хэмжих бас нэг юм нөгөө хэмжээ урт байг дунд хугацаанд тэрийг хэмжих. Тэгээд энэ орлого эдийн засгийг хэмжих энэ одоо орлого эдийн засгийг бэхжүүлэх энэ стратегийн үр дүн хэмжих нэг хэмжүүр нь бол ядуурлын шугамаас доор амьдарч байгаа хүүхдийн тоо, хоол тэжээлийн дутагдaltaй өвгөд амьдарч байгаа хүүхдийн тоо гэдэг ингээд ийм нэг тоогоор бид нар энэ одоо юугаа хэмжиж болж байгаа байхгүй юу? Тэ одоо орлого эдийн засгийг бэхжүүлээд байгаа юм бол ийм хүүхдүүдийн тоо буурах ёстой шүү дээ. Ер нь бол. Тэгэхээр иймэрхүү маягаар бид нар бас яг ийм хэмжүүрүүдээ ингээд зөв тогтоод тэгээ зөв хэмжүүрээр нь ингээд тэрийгээ тасралтгүй ингэж үнэлээд тэгэхээр бид нэр ямар одоо хөтөлбөр маань энд илүү үр дүнтэй нь яавал энэ маань ингээд бас үр дүнтэй гэдгээс их харах боломж бүрдэх байх гэж бодод байна. Тэгэхээр яг энэ Inspire стратегийг нэгэн тал бид нар хэрэгжүүлэх байгаа бол одоо яг тэр хэмжих хөгжүүлэлттэй, алхамтай, тий арга зүйтэй ингээд явбал бас их боломжтой. Гэхдээ ер нь бол аль ч стратеги дээр бол бас тодорхой хэмжээнд бол засгийн газраас төрөөс бол хөрөнгө санхүүжилт бол шаардах юм билээ. Одоо нэг тодорхой нэг хөтөлбөрийг аваад бид нар хэрэгжүүлэх гэхэд ядаж тэрийг нь одоо үзүүлэх хүмүүс нь сургагдсан байх ёстой ч байт юм уу те. Тэр хүмүүс ашиглах одоо юм сурах хүчийг гарын авалганд худалдаа тавьсан байх ёстой ч байт юм уу. Тэгэхээр тиймэрхүү юмд бол бас хөрөнгө зарцуулах шаардлага бол гарах баг. Тэгэхээр энэ бол ер нь бол мэдээж нөгөө төрийн бас нэг үйл ажиллагаа олж явахаар бол бас тэрэнд зориулсан санхүүжилт энэ нь бас шаардлагатай болохоор бол харагдаж байгаа. Тэгээд түрүүний хэлсэн нөгөө нэг гендрийн одоо тэр тэгш байдлын талаар хүмүүсийн ойлголт мэдлэг нэмэгдсэн үү гэдгийг хэмжихтэй өөрх гэр бүл эмэгтэйчүүдийн шийдвэр гаргалт хэр нэмэгдсэн байна вэ гэдгийг бас давхар хэмжиж авахгүй энэ хий загвар дээр. Тэгэхээр тиймэрхүү юмнуудыг бас таны хэлдгээр одоо бид нар анхнаасаа л төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх тэрийг яхта үр нөлөөг нь яаж үнэлэх юм гэдгээ тоон чанарын үзүүлэлтүүдээр нь ялгаж явбал бас илүү үр дүнтэй байх. За тэгэхээр баярлалаа бидний одоо яг сонсогч хүмүүндээ одоо хүрэх гэж тий хичээсэн нэлээд чухал асуултууд дээр мань зулаа тодорхой хариулт өглөө. Тэгээд бас судлаач өнөө нэлээд тоо баримттай тэг олон улсын туршлагатай одоо сайн туршлагаас тулгуурлаад биднэрт бас тодорхой санаануудыг бас өглөө. За тэгээд яг энэ орлого эдийн засгийг бэхжүүлэх гэдэг энэ стратегийн хүрээнд манай одоо ишүүд дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл манай золиогчтой холбогдоод мэдээлэл бас авч олноо. Тэгээ яг одоо гэж гэхээр нийгэм ажилтны бэлтгэдэг ихтэй сургуулиудын багш нар энэ хүүхд хамгааллын хичээлийн хөтөлбөрийг хамтраад бид нэр сайжруулж байгаа. Тэгээд яг энэ модуль хөтөлбөрийн дотроо манай золиогч орлого эдийн засгийг бэхжүүлэх гэдэг энэ стратегийг сонгож аваад өөрийнхөө модулийг боловсруулад ихтэй сургуулийн багш нарт бас энэ талаарх агуулга арга зүйгээ ингээд түгээгээд явж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр судалгаа хийдэг магадгүй бас сайн багшийн ярьсан судалгаатай холбоотой ижил төстэй судалгаанууд хийдэг хүмүүс байвал манай золиогчтой холбогдороо гэж
хэлэх байна. Тэгээд бидний ярилцлагын мөртач одоо шинжлэх ухааны болоод практикийн шинжтэй ийм ярьцлага болж чадсан гэж бодож байна. Төсөөлж байна. Тэгээд 7 одоо ингээд сүүлийнхаа одоо юу гэдэг мөчөөлдөө. Гэсэн чинь төсөв болохоос. Сонирхолтой цаашаа ярьчих гэдэг. Тэгээд зогсоохгүй бол бас болох байх тийм. За тий бүгдээр нь баярлалаа. Бас энэ сайхан одоо ярилцлаганд одоо уурж оролцуулж багаан ч гэсэн одоо судалсан байгаа одоо хуваалцах боломжийг олгосон танд бас баярлалаа. Тэгээд таны эзэнчлэн бас одоо их боловсруулсан модультай холбоотой за магадгүй бидний хийсэн судалгаатай холбоотойгоор асуух зүйл байл нээлттэй асуугаараа холбогдорой бас одоо хөдөө орон нутагт хаач гэсэн тий ер нь бусад ихтэй сургуулийнхаа багш нартай бас хамтарч ажиллах ийм одоо хүсэл бас биднэрт бол зөндөх байдаг. Тэгэхээр ингээд хамтдаа бас хэдүүлээ ижлэхэн судалгаа хийгээд судлаад ингээд бас ахиц ингээд гарвал бас их сайхан байна гэж би бодож байна. Тийм тэгээд баярлалаа. Тэгээд золиотойгоо бид нар чинь 2000 хэдэн онд гэдэг лээ Нью-Йоркд уулздаг чинь 2000 тийм ээ 12 он юм уу 12 он тийм бах тий. Тэгээд залуу маань тэгэхэд яг нөгөө нэг сая хэлжсэн сургуульд одоо юунда магистр хөтөлбөрт хамрагдаж ирсэн ингээд сонирхоод асуухад яг судалгааны сэдв нь яг юу байсан бэ? Асуудал нь яг юу байсан бэ? Тий яг ер нь бол би ахмад насны чиглэлээр илүү судалсан л та. Тийм нөгөө Америкт бол мастер хөтөлбөрөөр нөгөө яг судалгаа бичиж хамгаалж биш илүү нөгөө хичээлүүдээ ингэж судалж юу гэх юм хичээлээр бол нөгөө нэг авдаг. Одоо 2 жилийн хөтөлбөрт багцсан бүх хичээлүүд. Тэгээд Америкийн мастер хөтөлбөрийн онцлог бол нөгөө дадлага ажил асралтгүй одоо хийдэг. Эхний 1 жилийн туршид бол би баг сургууль дээр дадлага хийсэн. Одоо 7 хоногийн 2 өдөр. Дараа нь болохоор би яг энэ ахмад наснтай ажиллах одоо практик нийгмийн ажилтнуудыг бэлтгэдэг ийм дадлагын тусгай хөтөлбөрт хамрагдаад 7 хоногийн 3 өдөр дадлага хийдэг гэсэн. Тэгээ ер нь бол миний Америкт одоо миний судалсан гэх юм одоо тэр юу бол макро нийгмийн ажил. Тэгээд тэн дотроо одоо ер нь ахмад наснтай ажиллах нийгмийн ажлын чиглэлээр бол нэлээд жоохон судалгыг хичээсэн. Гэхдээ ер нь бол макро нийгмийн ажил, макро түвшний нийгмийн ажил саяны одоо бидний яриа за орлогын эдийн засгийг бэхжүүлэх ч гэсэндээ бас макро түвшний тийм нийгмийн ажлын бас нэг судлах одоо хэсэг болоод байгаа. Тэгээ тэр төлийн хэлнүүдийг жоохон судлаад ирсэн дээ. За ингээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд өнөөдрийнхээ зочны буюу золоо агшийнхаа золоо судлаачийн бас нэг туршлага мэдээд авлаа. Тэгээ энэ чиглэлээр бас судалгаа хийдэг хүмүүсээ бас холбогдорой гэж хэлдэг. За тэгээд тэр ярьцлага болж өндөрлөө тэгээ золоодоо эрдэмтэн судлалын ажилтнаа бас одоо тэгээд бусад олон ажилд амжилт хүсье. Баярлалаа золоо. За баярлалаа та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа.